Ladies and gentlemen, this is Mambo number 5. За өнөөдрийн подкастн дээр цоошин цоч ирсэн байгаа. Би урд өмнө хизээч юм үнтэй ярилцчих үзэж байгаагүй. Straight from Europe. За Европоос ирээд удааг байгаа. Загвар өмсөгч Инэрл ирсэн байна. За Инэрл яг одоогийн байдлаар 5 эйдженси тарьялагддаг. Нэг нь болохоор Mears Models, тэгээ MNP Models, We Management, тэгээд New York Models, Special Management Models гэдэг ийм 5 агентлагт нэг дор харьяллагддаг. Тэгээд нэг Монгол бүсгүй байна. За урилга хүлээж авсан маш их баярлаа. За урилга явуулсан. Тий. Явуулсан баярлаа. Илгээсэнд. Илгээсэнд баярлаа. Шидсэнд. Яа, би ор тийм юу ярилцлага мэлтэн ороог юм байна. Харин тий. Найс санагдчих. Би чам битээ орцсон байгаасаа гэдэг. За ямар ч лээсэн чамаг Европт сая бидрийг гэртээ хоригдсон байх үед Европт гайхалтай амжилттай ажиллаж исэн. Тэгээд ямар ч лээсэн жаргалтай байгаа чинь олж харсан. Тэгээд энэ хүнтэй уулзах хэстэн байна. Тэгэд бас нэг Instagram story их чинь хараад 9 жилийн өмнө болж исэн зүйл. Тэгээд энэ хооронд болсон зүйлсийн хооронд их шантарсан. Тэгээд зоригтой үнэн чинь явсны эцэст би улам цаашаа явах хэстэн байна гэдгээ ойлгосон гэдэг постэс. Тэгээд за ямар ч лээс энэ нэрлэлтэй ярих хэстэн байна. Уулзаж inspire хий. Тэгээд бусад хүмүүс ч гэсэн энэ гоё vibe-ийг мэдрүүлээ гэж бодсон байхгүй юу? Баярлалаа. Намастэ. Тэгээд хоёлаа сая Европт юу болсон тухай чинь эхлээд ярьцлага эхлэе те. За. Хизээ Европ руу явлаа. Ер нь бол 90 очин байсан гэсэн сонссон. Тийм, өмнө нь болохоор баян ингл 3 сар тэнд 3 сар энд гэл ирж очиж байдаг байсан. Сая 2020 оны 2 сард явсан. Өн коронавирус цухтаж явсан хгүй. Тэгээд гяс явчих. Гяс явчих яасан чи харин дэлхийд аяр торч. Тэгээд очиад шууд 3 сарын 14-нд яг локдаун эхэлсэн Европ, Германд. Тэгээд 2 сар гэртээ суусан байхгүй. Тэгээд ерөнхийдөө яг ингээд над цаг гарсан яг рефлект хийх яг би чи юм блэ? Би чи аль зам руу явж байгаа вэ? Хаашаа яваад байгаа юм бэ? Би юу дуртай юм гэдэг ч юм уу те. Тиймэрхүү өөрийгөө би өмнө нь айгуу сайн мэддэг гэм бах гэж боддог гэсэн чинь амир өөр хүн байсан мөлий. Ааха. Нэр бас бид нэр маш олон би ч гэсэн өөрийгөө мэднэ гэж боддог. Гэхдээ яг чамтай ажиллах 2 сарын хугацаанд гаг ванцаар байгаа өөр өөртөө ярих боломж харах надад олдоогүй л байна л да. Тэгэхээр яг чи трийг хийхдээ ямар дарааллаар юу нь яг нэг онгод орно гэдэг шиг яаж өөрийгөө өнгийл өөрлөг өнгийв үү? Тинчээ ингээд дүнгэж очичаа байжгаад хонгор гэд би найзтайгаа танилцаад тэгээд тэр хэдтэй цуг карантинлэгт гар болцсоохоо. Тэгээд нэг Испан залуу манай Альберто тэгээд хонгор бидэд ингээд цуг амьдрахаар яг карантинлэгт гар болцсон. Тэгээд ерөнхийдөө тэр чинь ингээд Европт амьдардаг хүмүүс тэнгуут ингээд яг лайфстайлаас нь ингээд харж байгаа шүү дээ. Ингээд тийм биш. Амар их юм сураал. Би өмнө нь ингээл мэдчихээгүй юм надад айгүй их сурсан. Тэгээд жишээлбэл би за жишээлбэл ингээл би өөрийгөө хоол хийж чаддаг гэж боддогс байхгүй. Тэр нь тийм чинь би болохоор зүгээр л юм Монголтэй цойвон бодотоо оргоол тэгээд амар изи те. Тэрийг амар гоё хийдэг болохоор би өөрийгөө хоол хийж боддог гэж боддогс байхгүй. Тэгсэн чинь no baby no. Тэгэл амар юм олон төрлийн юм хоол хийж хийх ёстой хийдэг байх ёстой ч юм уу тэгэх юм бол сонирхолтой юм байна гэдэг талаас нь аавал тэгэнгүүтээ бүжгийн синтэд одоо технотой танилцсаж байгаа. Тэгээд
өмнө нь олон гот би айгүй тийм ном уншаал амар классик сонсдогтэй. Ер нь бол амар юм утга уянгын хүн байсан юм байна. Тийм амар юм эмо өглөө ингээс сэрэлээ гэл ингээл үлдэн дээр хөөлээ юм орол тэгэл тэгдэг байсан юм байна л да. Тэгээд тэгсэн чинь залуучуудыг харсан чинь юу вэ бич амар хөшөө юм болцсон байсан ба шт гэж ойлгож байгаа байхгүй. Тэгээд тедраас ингээл суралцаал за тэнгүүт амар олон төрлийн мэдлэгтэй байдаг ч юм уу те. Тэгэл тэр техно болохоор надаа өмнө ингээл толгоороо ингээл цохиол байгаа юм шиг амар интенс санагддаг ус байхгүй те. Тэгсэн чинь Берлин ч болов уус техно сэтэн штэ те. Тэгээд тэгсэн чинь техно сонс чиглэлээ. Тэгээд хонгорт гэсэн байхгүй за ингээд юу яагаад дасгал олгоод ин өдөрт нэг цаг сонсчих интернет гэсэн байхгүй. Тэгээд өдөртөө ингээд цуг байсараа яг философийн ойлгоод техногийн ингээд яг классик шиг л юм байлаа л да ингээд им орон зай бүрдүүлдэг те. Тэгээ ингээд дэшээ яваалах тусам яваал байдаг гэл. Тэмэрхүү яг яаж сонсох вэ гэдгийг ойлгонгуйтай. Тэгэл юу нэг амар юм залуу ирч хүчтэй шинээр ингээд төрж эхэлсэн. Тэгээ дээрэс нь йога хийж эхэлсэн яг тэр локдауны үеэр. Тэгэл oh nice гэл хамаг ингээд дотоод сэтгэл зүй бүх зүйлээ ойлгол мэдрээл ингээд миний өмнө нь ингээд өөрийн мэдж байгаагүй биеийн хэсгүүд надад мэдрэгдэж эхэлдэг ч юм уу тий. Тэгэл ерөнхийдөө сэтгэл зүйгээ яаж хянах аа тэгээд ингээд тарих жоох юм манантай байсан юм шиг санагдчих байгаа надад бол. Тэг би одоо өдөр болгоо йога хийдэг. Тэг ингээд өглөө ингээд сэрэхэр нэг юм би хаан төрөө эхэлдэгтэй ч тий. Тэгээд йога хийхгүй бол яг тэр манантайгаа байгаад дий. Тэгээд тэр бүхнийг ингээд амар юм цэвэрхэн болгочдөг гэх юм уу тий. Тэг тиймэрхүү амар их discovery хийсэн. Тэгээд дэрэс нь бүжгэнд амар туртаг олж мэдсэн юм байна. За. Бүжгэнд өмнө дурлсан байснаа бол мэдээгөө. Бүжгээр юу н хичээлж байгаагүй гэсэн үг. Хичээл. Хичээлэн ч гэдэг юу гэсэн ч үг юм те. Яг юм балет малет юм хальт явдаг байсан. Явжсэн, явж үзчихсэн. Аха. Өмнө нь тэгэл бас бокс мокс гэл ингээл юмнуудад явдаг гэсэн. Ерөө хөдөлгөөнтэй байсан л та. Гэтэ яг бүжгийн ямар их аз жаргал өгдөг. Одоо бүжгчин медитейшн юм байлаа штэ нэг төрлийн. Бислгал гэж явт юм лээ. Яг тэр мэрийг нь бүгдэн ойлгож эхлэв. Аа за ийм бүжгийн төрөл байт юм байна. Ийм юм байт юм байна. Гэл бүгдэн ингээл ойлгож эхлэв. Тиймэрхүү ер нь амар зөндөө их юм ойлгож чиг шинээр төрсөн. Тэгэл за би фэшн дээр те эрөр карьераар явъя гэж отод. За ер нь фэшнд хідэн карьер байт юм бэ. Яг одоо пат ба шт те. Хідэн төрлийн фэшны Юу нэл ол commercial model тэгээд high fashion model гэж байгаа юм. Commercial model нь арай илүү mainstream арай нөгөө реклам зар сурталчилгаа тиймэрхүү юмд илүү явдаг. High fashion нь олонгоот одоо pure high end brand одоо штэ Balenciaga, Hermes, Burberry гэдэг Gucci. Тэдэр тоглодог модулууд гэхгүй яг fashion week-д оролцдог. Тэгээд би яг модель болё гэж эхлэхдээ яг fashion week-д нэг хоёр fashion week-д орох гэж үзчихсэн. Аха. Тэгээд хорсон л та. Тэгтээ тэр нь бол миний яг сэтгэлд хүрээгүй. Хэдэн оны юм ярьж байгаа юм лээ? 16 онд яг анх Нью-Йоркт очижсэн байна. Тэгээд ингээд casting mask гэдэг нэр брэймэр зөө. За. Ингээл 200 амир дэлхийн хамгийн амир хөрх охин очицсан. Тэгэл нэг өрөөнд ингээл. Аха. Бүгдээрээ харах уцтай. Аа тэгэл суул тэр бол амир юм аим шиг юм зөө. За. Шигтэй. Тэтэм байсан. Тэгээ яг дот миний ингээд яг бүрх өссөн хэмжээнд яг ажиллаж чаддаг байсан. Тэгээ би 19 онд за би өөр ингээд болохгүй мэн. Fashion Bolido гэж одоо тийм Монголд ирцээс аа. Аха. Тэгэд Монголд нэлээд удаад ер нь киноны индастри руу орж исэн юм. Тэгээд тэ буцаа авцгаахгүй нэ коронавирус цогтой. Энэ ер нь Азад ивүүрх юм байна гэд. Тэгсэн чинь байхгүй дэлхийд хэр тээ. Тэгэл харин тэгсэн чинь ингээд өөрийгөө ингээд олж мэдээ таньж мэдээд байсан чи ерөнхийдөө яг ингээд миний тархинд нэг юм ингээд клик болсоохгүй. За. Ингээд нэг юм пасл ивэлдэ штэ тээ. Тийм юм болсон. Тэгэл би аа ингэх байсан юм байна шүү дээ гэд
ойлгож байгаа хгүй. Тэнгүүтээ за за би үсээ тайрлаа. Аха. Гэ агентлагт хэлсэн би одоо ингээ үсээ тайраад арай өөр чиглэлээр high fashion руу явмаар байна. Би карьерээ гэдэжлүүлчихмээр байна гэд. Тэг портфолиогоо шинээр өгсөрөөд ер ингээ шин гарч ирж байгаа модель гэдгээр явъя. Тэгээ тохиролцоод тэгээ бид нар ингээ тэрэн дээр ажиллаж ирсэн аахгүй. Тэгээ миний портфолиог шинээр бүр өгсөрөөд бүх өмнөх зургнууд хэрэггүй болоод. Тэгээд бүх юм төлөвлөгөөний дагуу амар гоё ясан. Окей. Тэгэхээр портфолио өгсрах үед ер нь яг юу болдго юм бэ? Одоо сая нөгөө нэг би ерөөс яг энэ fashion industry-ийн тухай мэдлэг ерөөсөө 0. Тэгээд сая тэгжээ би чамаг Нью-Йоркт очиод нэг 200 охинтой кастингийн өрөөнд хар авцтай байх. Тэр бол аим шиг гэдэг би сая зүгээр ярьж ахсан төсөөллөө л дээ. Тэнгуут бүгд би энэ рүүгээ харцсан. Окей, лайк. Тэр бол байлдаан тий. Гаднаас ингээд зүгээр байгаа хэрнээ ингээд нөө нэг юм energy мэдрэгддэг шүү дээ. Ямар ч юм дий. Тэр өрөөрөө оронго зүгээр юм битүү юм айцсан energyтэй. Тийм үү. Бүхэн амар айцтай. Окей. Эм шиг. Тэгээд энд ирсэн одоо хасагдах үе гэдэг айц нь л тэргүүр дүүрэн байна гэсэн үг шүү дээ. Кастинг нь яг юу болох вэ? Чамаас юу шаарддаг юм бэ? Кастинг нь одоо ингээд нэг өрөөнд кастинг хийж байгаа одоо тэр брендинг хүмүүс, кастинг директор, стилисттэй тэр хүмүүс ингээд сууж гин. Тэнгүүт ингээд хойно ингээд бахан зургнууд ингээд модулуудын зургнууд наацсан. Тэгэл орж ирэнгүү сайн уу? Эний өөрийгөө танилцууллаа. Тэгэл алхаж үзүүлнэ. Аха. Тэгэл окей, бай, thank you гэж хэлчихсэн зэрэг. Юрдөө юу? Тэг, нэг 2 цаг хүлээж байгаа л нэг 5 минут л үзүүлнэ гэсэн үг. Тэр нь тэгээд ганцхан газар очиод биш шүү дээ. Өдөрт нэг мэдгүй 12, 13 кастинг гэр явдаг байсан. Тэр үед л. Окей. Тийм. Тэг зөвхөн алхах юм. Тийм зөвхөн алхаал. Бүжгэлж мүжгэлж фото юм pose мос авахгүй юм уу тийм. Нөө нөө зүгээр л алхаал. Тэг яг зурга авах болно. Аха. Нөө нэг одоо санд нь үлдчихэж байгаа гэдэг утгаараа зурга авах болно. Тэгэл л. Окей. Тэг нөө нэгч тэнцэн эсгээ мэдгүй. Аха. Нөө нэг тэнцэх юм бол эйдженси дараа нь хэлнэ тэгэл. Окей. За тэгвэл буцаад хойлоо портфолио руу чи орё те. За портфолио шинээр бий болгоход чам дээр яаж юу хийсэн гэсүг вэ? Хамгийн түрүүнд карантин тавигдаад үсч ангасан байхгүй. Тэгэл би шууд яа за одоо энийг л хийгээл. Тэгэл бүр ингэ шийтцэн гээд бэлтцээс байхгүй өөрөө гэсэн. Тэгээд гэсэн чи үсчин дээр очил. Тэгсэн тэр бас амар кул үсчин байсан юм аа. Миний ингэ л үсийг барьж исэн аа. За бэлнэ үг. Бэлээ ингээл төслөө гэл. Тэгэл хаачлал. Тэгэл би зурга явуулал. Тэгээ нөө нэг портфолио бэлдэн гэдэг маань зурагчдтай хамтарч ажиллаж шинэ зургнуудтай болгох гэсэн үг байхгүй. Аха. Тийм. Тэгэхээр эдиториалууд, тест шүүтүүд хийж болно. Сэтгүүлийн зургнууд руу орчуулна тий. Тиймэрхүү яг шинэ зургнууд одоо дүр төрхөн дээрөө бэлдэнэ гэсэн үг. Аха. Тэгээ инний тулд одоо хин нэг хичээллий гэвэл одоо яаж хичээлдэг юм? Саксуул зааланд очиж бөмбөгөө шийдэн те. Залж сурна. Тэгээд ер нь бол дрилүүд нь ойлгомжтой ба штэ үндсэн техникээ сайжруулахын тулд. Тэгэхээр яг нөгөө танай индастригийн хүмүүсийг би харахтаа нэг талаас нь харах юм бол бас жүжигчин байх хэрэгтэй юм шиг те. Жүжиглэх авьяастай байх. Тэгэхээр тэр жүжигчний скиллийг сайжруулах ч гэдэг юм уу. Та нарын хувьд яг бэлтгэл базаа нь гэхээр юу хийх вэ? Ерөнхийдөө нөгөө нэг амар би бэлтэн хамгийн ихэнд одоо модель гэдэг үгийг өөрөө бодоод үзэх юм бол модель одоо үлгэр жишээ гэсэн үг бол авчиж байгаа. Аа тийм шүү. Надаа нэг хүн тэгж хэлсэн аахгүй. Нэр тийм. Чи зөвхөн ингээд зурган дээр модель биш real life модель бай гэж хэлсэн аахгүй. Тэр болохоор яг амьдрал дээр үлгэр жишээ хүм гэдэг маань өөр ямар хүн байх хэвээр байна. Тэгэхээр чинь би болон сэтгэл зүгээр эффекттэй эрүүл амьдрал лайфстайл нь ямар ах хэвээр байна. Тэг их тэрэн шиг дасгал сургалт хийн тэ. А тэг мэрэгжлийн талаас авах юм бол познод сурах хэвээр, камерт ажиллаж сурах хэвээр, хуурч сурах хэвээр, толтой ажиллах хэвээр одоо ингээд өнцгүүд байгаа штэ. Тэг царины тэдрийг яг би жоох ингээд доошо хараад нүдэр ингээ харчих юм бол ямар харагдах вэ? Ямар экспрешн өгөх вэ? Арай нэг ууртай ч юм уу, тэг кул экспрешн өгмөрөөл. Тэг ин гэсэн юм яа. Тэгээ ингээд би ингээ жоохон дээшээ харчих юм бол арай нэг юм ихэмсэг тэ. Аа. Хажуу талаасаа ямар харагдах юм?
ер нь тэр болгон ч одоо ингэ жүжигчин гэсэн шүү дээ тиймтэй адилхан. Тэгээ миний хувьд л гот яг хувцас өмсөл яг шууд орчдөг л таг нэг дүр ороод ирдэг. Тийм үү? Тэр тухайн хувцсанаасаа мэдэрнэ гэсэн үг үү? Тийм, хувцас ус нүур бодолт тий одоо ус жүжигчин ч гэсэн хэлдэг шүү дээ. Яг тэр дүрийнхаа юмыг хувцсыг өмсчингүүд яг нэг тэр дүр нь ороод ирдэг гэд их тийм л ээ. Аа. Нэг жоохон юм эргэтэлэг юм өмсчих юм бол арай нэг юм зогсолтон ч гэсэн өөр бол явчихдаг ч гэдэм үү те. Аа. Юу нь бол тийм юм байна. Та нарын адапт хийх чадвар чинь бүр супер дупер байж ээж яг тухайн мөчөд те. Тэгээ дээрэс нь одоо тэнд production за сая бол бүр супер супер брэндуудтай ажиллалаа шүү дээ. Монгол хүн анх Bila Монгол хүний нэрийг эдгээр брэндуудтай холбогдсон байхыг чамаар дамжуулчихлаа. Сонсон. Юу юу байла. Mercedes Benz-ийг бол эхтэн хүмүүс бүгд тэрийг мэдсэн байгаа хэрэг. Тэгээд fashion-ын бол одоо охтууд маань илүү мэдчихэж байгаа. За Hermes, Balenciaga, тэгээд Alexander McQueen. Тэгээд сая сүлд Agnes Studios-т хамтарч ажилласан. Окей. Би тэгтээ мэдгүй. Би нөгөө мэдгүй учраас өмнө нь эдгээр брэндуудтай ажиллаж исэн Монгол загвар охтууд эсвэл залуучууд байсан юм уу? Бараг л байхгүй хаа. Окей. Тэгвэл би алдаагүй. Нэг охин Balenciaga дээр алхсан байсан гэж сонссон. Тийм үү? Тийм. Тэгтээ би яг хэн гэдгийг мэдэхгүй байна. Окей. За at least нэг байсан юм байна. Тэгтээ Balenciaga дээр бусдын дээр нь Alexander McQueen болон Hermes дээр бол би мэдэхгүй байна. Тэгэхээр би амар мэдлэгтэйсэн юм шиг. За за. За тэгэхээр тэнд очихлээр шүүтүүд нь ямар шүү хэмжээнд болдгийм байна. Тэнд ажиллаж байгаа production бол бүр on top of the world байгаа хэл та тий. Ярилтгүй бүр хамгийн гол нь production л юм билээ нүг нэг баг ингл нэг видео шүүд авахт 200 ажиллаж амж. Аа. 200 ажиллаж амж. Тэгэд энэ ч юм бол видеог 5 тий. Тэмцэжтэй. За баг. Яг үнэхээр тэмцэжтэй. Тэнгүүт ч одоо тэмцэж ингл бүх юм бүгд ингл хариуцч одоо ингл амар олон салгаж хариуцч ажиллаж байгаа учраас тийм төгс юм хийж байгаа байхгүй тий. Маккуин дээр жишээлбэл нэг модель дээр хоёр хувц өмсгдөг хүн байдаг ч юм уу тий. Тэгснэ тэр нөгөө нэг Queen's First Light гэд нөгөө нэг видео эсвэртэй нэг юм нарын нэг голын юм дээр тэрэн дээр олонгоо тэрийг үзье. Юу нэл production гэж хэлж штэ тэ. Аа би нэг Vox сэтгүүл эрхлэгч хим биш тэ. An Adventure. Аха. An Adventure-ийн нэг master class-ыг авч үзсэн баггүй. Аа nice. Би тэгээд яхаа нөгөө угаасаа тэр industry би мэдхгүй байсан, мэдхийг хүсчээсэн. Тэгээд дээрэс нь яхаад нөгөө actor leader гэдгийг нь хүмүүсээ сонссон байсан. Тэгээд юу мэддгийм байна. Гээд тэг яхаа хинээр юуг харуулах уу гэдэг тэм агуулга одоо хувц бол агуулга байгаа шүү дээ. Тэр хувцыг хэн өмсөд хаана байх уу гэдгийг тэр хүн шийддэг. Гэхдээ тэр хүний шийдэл болгон цааталтаа нэг хүнд тэр нэг хүсэж байгаа мэдрэмжийг яг deliver on point deliver хийдэг буюу одоо яг точны хүсэж исэн мэдрэмжийг нь хүргэдэг тэр чадвар нь супер байсан л та. Тэгээд тухайн хүнээс надад үлдсэн хамгийн том одоо мессеж нь юу гэсэн бэ гэхээр тэр хүн бол Backton Production-ыг хариуцж ажиллаж байгаа эдиторэл эмэгтэй байгаа шүү дээ. ДТ оо Монголоор юу гэдэг эрхлэгч эмэгтэй бүсгүй. Тэгэхээр тэр хүн тэгжсэн байхгүй. Би хизээч микро менеж хийдгүү хүмүүсийг. Тэгээ бид нар удирдахч хүн гэхлээр супер бүх юм ингээд чиглүүлдэг гэж бодсон чинь тэр хүн бол яг гол нь ихтгэлцэл дээр толгуурлаад хүмүүсээ сонгоод авчдаг. Тэгээ тэр хүмүүсийг чөлөөт сэтгэх боломж нь олгодог. Тэгээд ер нь бол асар том хэмжээнд макро хэмжээнд нь би удирдлагаар хангадаг.
гэдэг ямыг ярьж байгаа. Тэгээд өөрийнх нь түүхэндээ хийжсэн воксдгүүлийн нүүрэн дээр гаргаж ирсэн одоо концепцуудыг тайлбарлсан баггүй. Тэгээд тэр үед би ойлгож байгаа байхгүй. Сэтгүүлийн нүүрэн дээр хин нэгэн брендийн хувцсыг өмсөод гарч байгаа тэр нэгэн хүн болвол хувцсанч тэр хүнэнч тэр супер одоо ийм ижил төвшөнд яг хоёр индустрид хоёулаа ижил төвшөнд ийм хай байж цогцоод тэр сэтгүүлийн нүүрэн дээр нэг ийм сдэвтэй гарахлаэр хүмүүсийг ингээд урд нь алхаж байгааг нь мэдрүүлдэй юм байна л тээ. Тэгсэн чинь бид нэр би зүгээр тэргээрэл одоо энэ индустригаас айгүй хол байдх юм байна гэдгээ ойлгоод тэгээд ер нь бол судалж явах хэрэгтэй юм байна. Тренд хаашаа явж байна угаасаа урд тэр хүмүүс явж байгаа учраас трендээ мэдрэх гээд. Тэгээд би энийг ярьж байгаа шалтгаан нь юу гэхээр чиний одоо Европт би болгосон өөрийн чинь одоо шин vibe төрх тэр нь одоо ямар трендийг олж харж тэрлөө хувирсан бэ? Эсвэл би болгосон уу эсвэл яг тэр трендийн тухайн мэдрэмж чинь өндөр байсан болоод энийг сонгосон уу гэдэг. Ерөнхийдөө high fashion гэдэг зүйл ямар модулуудыг хайж байгаа вэ? Гэхдээ одоо жишээл амар тэтэр чинь супер брэндууд байгаа шүү дээ. Тэтэр бол үнц юм. Нэгдүгээр тэ. Тэнгүүд тийм үнцэнтэй хүн. Хоёрдугаарт амар тийм unique. Тэгээд одоо чинь ерөнхийдөө дэлхийн чиг хандлага зөвхөн загварч гэхгүй тэ. Хувь хүн дотоод илэрхийлэмж зөвхөн ингээл хөөрхөн хүмүүс зөндөл өдөртэй. Тэгэнгүүтээ бас ер юм хамаарахгүй яг хүн бол хүн ингээл тэ. Аха. Темирхүү юмнууд айгүйх явж байгаа штэ тэ ер нь тэ. Эрэгтэй эмэгтэй нь хамаагүй чиний бодож байгаа зүйл авчирч байгаа vibe аа. Яг үнэ. Гаднах үзмж тийм амар хамаатай биш гэдэг ч юм уу яг тийм чиг хандлага явж байгаа. Тэг миний хувьд олонгот үсээ тайрчингууд арай одоо ингээд masculine feminine хоёрыг цуг агуулад яг нэг юм хүчтэй хүн болж байгаа юм шиг болчихж байгаа байхгүй. Аа. Тэгээд вау. Нэр тийм байн те. Хоёлынгийн зэрэг хадгалчул угаасаа. Тий. Одоо угаасаа хүмүүст ингээд одоо чи эрэгтэй байлаг гэд чам зөвхөн masculine side биш feminine side байгаал юм байна л да. Тэр нь одоо нөгөө хувийн хуваасаа шалтгааллах болохоос. Аха. Тэгээ одоо ингээд огт байхгүй гэсэн үг шүү дээ. Байхгүй биш. Тэнгүүт одоо миний хчил одоо ингээд 50-50 байдаг ч юм уу те. Тийм болчихлоо. Тэнгүүт а дээрэс нь миний нэг анзаарсан бодсон зүйл гэх юм бол одоо ингээд ковид гэдэг зүйл гарсан тий. Тэгэхээр цаанаасаа би okay I have to be super strong гэдэг тийм менталитетэй болсон аахгүй. Яа тэгэхээр би гэртэ байхгүй байна. Гадаадд байна, ганцаараа байна. А тийм учраас би өглөө алга ингээд дасгал хийгээл өөртөө би хилдэг би I'm strong гэдэг тий. Хүчтэй. Тэгэл тгсээр байгаа л ерөнхийдөө миний яг энэ имиж гэх юм уу яг би ингээ өөрөө өөрийгөө олж байгаа хөөхгүй. Тэгээд тэнгууд ингээл харангуут ч ингээ шууд амар юм strong хүмүүсийг бас хайж эхэлсэн хөөхгүй. Тэгэл одоо жишээ нь McQueen дээр ч гэсэн ингээл халзалцсан охин мохон те. Халзаа охин мохон тэгэл тиймэрхүү модулууд айгүйх ясаа. А трендэд орж ирсэн. Аха. Тэгэхээр яг одоо McQueen дээр ажилласан кейс ярьчлаа тий. Бус дээр нь очихлээр бас шал өөр нөгөөдөл чи хоорондоо ижилхэн байхыг хүсэхгүй байгаа шүү дээ тий. Шал өөр vibe, шал өөр одоо зүйлийг мэдрүүлэхийг хүсэж байгаа хэрэг тий. Тэр болгонд за Balenciaga дээр юу усныг хоёул ярих уу? Balenciaga чи ерөнхийдөө өөр юм Берлин стилийн юм амар юм хаанг. Аха. Бүр диндүү хаанг бах тий. Хаанг гэснээ cool. Ер нь аль яг нэг л мессеж л яваалаа гоо. Аха. Бид нар одоо ингээ хитрхи ганган те хитрхи юм байхгүй яг тэрний эсрэг те хамаагүй зүгээр хамаагүй бай гэдэг. Одоо Balenciaga чинь жишээлбэл ингээл юм халаад маллаад шиг загварууд гаргадаг шүү дээ. Тэр нь бол ингээ бид нар хичээмэргүй байна. Бид нар хичээхгүй байсан ч амар кул. Аха. Яг тийм л мессеж л яваалгаа юм л та. Нэрээ тийм биш үү. Oversized хувцнаас эхлээл те бүр олон давхарч махвалцсан. Загвар чинь өмнө яг on point бүх юм sharp fit ингээд таарцсан тийм байс те. Тэгсэн чи Balenciaga гарч ирээ зүгээр пүүснийх нь олнууд нь олон давхар гიშгэлцэн гол юм шиг мангар хүн таарчмаа. Тийм. Тийм. Нэрээ тийм ээ те. Тийм. Тэнгөт яг тийм байгаад байгаа хөөхгүй.
Тэгэл одоо жишээлбэл эмэгтэй хүмүүс би бол ингээд бүр залуугаас гэх юм өсөр наснаас мисэн тэмцэн мэмцэнд ордог л байсан л да. Тэгээд тэр үе надад бол айгу таалагд. Надад өөрт ингээд айгу ядаргаатай санагддаг ус аахгүй ингээл баян ингээл нүрэ бодаалтай ингээл үсээ ороогоол ингээл палаж өмсөл түүфл өмсөл тэ төвл мөвлч амар хэцүү шттэ ер нь өмсч ингээл явхад айгу хэцүү аахгүй тийм баг тэрийг бол би ингээл тэгэл эрэхтэй хүмүүс эмгтээчүүд төгс юм шүү л шттэ тэр мэрийг би ерөнхийдөө ингээд надад амар ядаргаатай санагддаг лээс аахгүй тэгээд би яг тэрнийхээ тиймэрхүү гэж боддог байсан чинь бүр илүү тэртэл руугаа болох л стил эс юм бэ лээ л те. Юу гэсэн үг вэ? Одоо ингээд хүмүүс наадмаах ингээл эмгтээлэг болооч малооч гэлдэг ч байгаа байхгүй. Аха. Тэгэл дэнгүүт чинь нөө би өөрөө яг би өөртөө таалагдчихэ. Надаа одоо ингээд ийм байгаа надаа амар гоё юм. Тэгэ чи би ингээд эмгтээлэг бол гэхэрэг хүмүүс нэг ийм борчгор өсттэй ч юм уу ингээл амар юм. Дэрвэр сармастай гэл ингээл амар яг хөө тэгж болно л та битгэн бол амар царайлаг болно. Аха. Тийм гэхдээ би тэгмэргүй шүү. Би ингээ зүгээр баймар шүү. Би тэр нүрэ бодчих би цагныхаа орон дээр өөр юм хичмэр шүү. Тэгж одоод байдаг хөхгүй. Тэгээ би ингээ өсгөтэй готл өмсө ямааргүй шүү. Ядраа штлээ зүтээ. Хүл өгд шүү. Тэгэхэр би ингээ пүүз өмсө ямаар хөхгүй. Яг тэр тал руугаа яг миний энэ бодож байгаатай адилхан яг fashion азар эргэж байгаа хгүй. Аа. Тэгэнгөт яг би ингээд гайгүй юм дараа яваад байгаа хгүй. Нэр бас тийм чиний өөрөө чин тэр мэдрэмж одоогийн тренд хоёр хоорондоо амар цаг хугацааны үед уялдсан байх нь шүү дээ. Ер нь ол ингээд яг юм мэдрэгддэж шүү дээ. Хүнд яг цаг хугацаа одоо л би ингээд нэг тийм үе байдаг шүү дээ. Яг тийм үе надад яг мэдрэгдсэн хгүй. Тэгэнгүүтээ би яг бас шинээр төрсөн гэж хэлсэн шүү дээ. Аха. Тэгэл бүр ингээл. Найс. За миний сонсноор 30 гараад ирэхлээр хүн 30 наснаас ч хойшоо ирэхлээр нэг өөрийнхөө true calling-ийг хайдаггүй одоо өөрийнхөө амьдралын утга учир юу болохыг хайдаг юм байна л та. Тэгээд өөрөөсөө асууж эхэлт юм байна. Ер нь бол яг хуу 30 гарна гэдэг нь одоо өнгөрсөн хугацаанд нийт хүн ам дээр хийсэн судалгаа гарч юм уу те ажиглагдсан хандлагын яхаар яг энэ насандаа л нэг очиод хүн за биний хийж байгаа зүйл зөв үү буруу юу би ер нь яг төрс юм өрсөн гэх жишээний юм philosophical асуултуудыг өөрөөсөө асууж эхэлт юм байна л да. Тэгээд магадгүй яг энийг эрт олцсон хүмүүс аль хүшээ одоо тэр сэтгэлийн дуудлага ч юм уу утга учраа эрт олцсон хүмүүс үжээ одоо өөрийнхөө филдэд дамжилт гаргацсан байдаг бах гэж би зүгээр таамаглав. Гэхдээ гол нь би зүгээр ингээд сүлд харахлаар эрт өрөө хизэн айн цагт эрт өрөө хизэн нэгэн цагт олох нь чухал юм шиг. Олохгүй байсаар байгаа харамсалтай тий. Нас орох бол бас тохиолдлууд байгаа шүү дээ. Хой энэ хүрээ түр стап. Би танд нэг зарын чанартай нэг зүйл хэлчих. Бити төгшөөгөөрэ. Манай подкастны ерөнхий спонсор Deng Farm компани танд attractive имэхийн бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. Энэ дотор таны үе мөчний эрүүл орчин бий болгоход зориулсан агуулмжтай хэрвээ та тасгал хөдөлгөөн хийдэг бол үүнийг заавал хэрэглээрэй. Гимтлээс уурчилсан сэргийлэн хэрвээ та гимтсэн бол бас энийг бас хэрэглэхийг тань зөвлөх шүү. За ингээ үргэлжлүүлээ подкастаас сонсцгаа. Би гэхдээ мэдгүй хүмүүс нэг нас асууж болдгоо гэдэг чинь шүү дээ. Чи насаа хэлэх дуртай юу дурггүй юу? Ном ашилчгүй зүгээр гэдэг чинь. Сая 25 хүрсэн 11 сард. Аха. Но юм шившлиг ашилчтай тэлэр тусч байдаг чинь. Тэгээ 25 хүрсэн. Тэгээ би он гарахаар нэг нас нэмэхээр яг монжуулчих гээд байхгүй яа. Тэгэхээр 11 сард болохоор. Тэгээ би стил 25 таа. Харин тийм ээ, тийм ээ. Монжуулчих гээд. Тэгээ чи 26 таа гэхгүй үгүй ээ. Би 25 таа хүрээгүй шүү дээ. Тийм, яг үнэн тий. Тэр сардаа очиж ижил яг хүрэх ёстой шүү дээ. Манайхан чинь жилээр нэрэ нэг монжоод өгд юм байна нэр. Хоёр маяр нас мас нэмж юм юм байна гэдэг хэвчээ. Тий, хий нас мас. Тийм, бүр ёо, юу ээ. Чиг амьдралдаа хамгийн rock bottom гэж хэлдэг шүү дээ. Бүр нэгэд шалаар нэг байгаад яг за энэс би бол яг байж болох хамгийн доод хэмжээндээ байна гэдэг тэр мэдрэмжийг ямар үед авч исэн бэ? Эмэгтэй хүн нөгөө нэг хүүхэд төрүүлсний дараа яг тийм амар
depression давттай юм байна л да. За. Минийх бол яг тэр үед байсан. Яг миний depression 2 жил үргэлжилсэн юм уу да. Нэгдүгээр жирэмсэн байх хугацаанд ягаад тэр нөгөө нэг айгүй хэл нэмээд жин нэмээд тэнгүүтэй хүн чинь ингээд дуртай юм хийхгүй болохоор бас айгүй depressed ордог юм шүү дээ. Тэгэл камерт ямар их хаштага тэр үед мэдэрсэн. Тэгээд камерт байх уу? Тэг камерын орт. Ааха. Камерыг маш их сонссон, ажиллаа маш их сонссон. Тэгээ угаасаа ингээл цаанаасаа л яг тийм амар депрессэнд автдаг юм байна л да. Тэгээ яг төрсний дараах тэр үед. А тэгээд дээрэс нь ягаад вэ гэхээр төрөөд манай хүү 6 сар хүрсний дараа би шууд Нью-Йорк явцсаахгүй. Нью-Йорк явангуудаа шууд тэр депрешн дээрээ нэмэнгүүтээ төрөний ярьсан амар батлал байгаа шүү дээ. Тийм юмд орцсоохоо. Аа. Тэгээд тэр чинь тэр үе юм байна шүү дээ. Тэгээд би чинь нөгөө 26 хил нэмсэн байжгаа 6 сар хүрэхэд нь Нью-Йорк руу явахдаа нэг 21 миг нь хатсан байсан юм. Тэнгүүтээ тэгэл нөгөө нэг стил амар өөрөнгө ингээл тархнаар мэтрэлтэй одоо eating disorder гэж ярьдаг шүү дээ. Тийм юм надад болж исэн байгаа юм заяо. Тэр бол маш амар хүнд үе байсан. Тэг би ингээд хай өдөржингөө юм итгэхгүй явж ирсэнээ шүн нэрснээ юм итснээ тэрийгэ бөөлжж гаргаж маргадаг тийм байсан байхгүй. Тэгэл нөгөө нэг ягаад гэхээр нөгөө хүмүүстэй харьцуулна те огтуудтай өөрийгөө харьцуулна. Тэгэл ингээл шантраал унаал тэгэл ганцаараа те дүнгүж хүүхдтэй болсон хүүхдтэйсээ хоол бүх юмнаас хоол шившин ертөнц шууд тийм дайны талбарлал бол орчиж байгаа юм л та. Тэгээ тэр үе бол амьжигтай үе байсан. Тэгээ Парис Нью-Йорк явчаад тэгээд 9 сард Нью-Йорк явчаад 11 сард 12 сард ирээ буцаад 2 сард Парис явчихсан. Тэгээ нялх битээ яваад байгаа шүү дээ. Тийм тийм. Тэр бол Парист бол маш эмэр үе байсан. Тэр би ингээд бас нэг яд читл ингээд хоолоо ингээд хит хорч мороод тэгээд ахаар чинь нөө болохгүй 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 гэдэг байгаа юм чинь юмруу хүн амар ингээ анхаарлаа өгт юм штэ. Тэгсэн чи би нэг юм кукинг донтцсан. За тэр хоол итгэхгүй тэр кукиг ингээ хажуугаар ингээ зөрчгөл юм бол тэгээд тэрийг ингээ авангуут тэгээд эдэнгүүтээ дараа ингээ харамсаа бөөлчиж гаргаж маргадаг. За ёо тийм үр амар үесэн. Тэгэнгүүтээ амар их ганцаардалтай. Тэгээ ингээ тэр чинь ингээ бүгд нийлээд би бүр ингээ хамгийн амар үедээс тэр там шиг үеэс тэн тэн байсан юм да. Сингапурт анх эйдженсид ер нь модель хийх хаан сурсан юм. Модель хийхийг за 16 7-т үед манай эйдж намаг өөрөө ингээ анхаарасаа гэж бодоод торог загварын дамжаанд явуулж эхлүүлсэн. Тэгээд тэр үед болохоор манай оюун гэрэл багш надад анхны нөгөө загварын алхам болохоо заажсэн. Тэгээд тэндээс юу эхэлсэн юм бэ? Тэрнээс өмнө би бол яг тоонд амар сайн. Тэгэл хичээлтэй л явдаг охин байсан. Тэгээд бараг л одоо ингээд хөгжим мөгжим те жанра темирхүү юм юу ч мэдгүй эмээгээ дагаал зохиолын дооны концертд явчихмаардаг. Темирхүү охин байсан байхгүй. Тэгээл миний нүд нэгтэл тэгэл яг хичээлээс загварын ертөнц гээд нэг юм миний амьдралд ингээ гараад ирсэн чи би бүр вау юу вэ ин бэж болчих юм уу гэлээ. Тийм тэгээд одоо тэр загвар өмсөгч ах игч нарыг хараад тэгэл гэрлээ огшигаа хараад тухайн цаадах чинь Андрей Ким гээд дизайнертай ажилладаг байсан маха Солонгост. Тэгэл вау гэл амар гоё бэлэх үстэй үф. Тэгэл ерөнхийдөө nice nice гэл ингээл мөрөөдөл надад миний дотор би болж эхэлчихсэн. Тэгэж ерөнхийдөө загварын ертөнцтэй танилцчихсэн. Тэгэд тэндээсээ бургшаа явж сурч исэн юм а. Тэгээ буцчихэрчээд яг загвар өмсч эхэлсэн гэх юм уу та тэг. Тэгэд UB Fashion Week гэж тэр үед ч малд гэсэн. Тэр үед а загвар өмсч эхлээ. Тэгээд зөндөө олон тэмцээнүүдээр явсан. Тэгж чад хамгийн анхны гадагшаа явж ажилласан нь болохоор Сингапур. Тэгтээ ерөөс ажилтгүй байсан.
зүгээр ингээл сэтгэл төр унал гэртээ хөвтчихэд гэсэн. Яагаад тэр нөө Сингапурт ч юм болонгот илүү Европ модулууд ажилдаг. Нөөс холбдог. Тэгээ нөө угсаа Монголд нэг Европ охин ирчихвэл тэр одоо л тий. Тий. Тэрнтэй адилхан. Нэрээ тийм байх тий. Тийм байт юм бэлээ. Тэгэл би аан за би Европ руу явах юм бол гайгүй ажиллаж магадгүй юм байна гэж бодлоо. Тэгэл амир ингээл хүсэлэдэгсэн. Тэгэл тэгжсэн чинь Нью-Йорк явах боломж надад алтал. Тэгээд Нью-Йоркт байсан чинь одооны нөгөө нэг намаг скаут гэж бүх агентлагтай танилцуулсан юутай директортой танилцаад тэгээ ерөнхийдөө дэлхийн эйженси нүдтэй гэрээж эхэлсэн. Би одоо нэг зүгээр яг энэ миний зүгээр сонсч ирсэн хүмүүстэй дам ярианаас гэхдээ яг бүр яг үнэн боддог гэсэн үгшлээ. Зүгээр загварын салбарыг загвар өмсгч болно гэдгийг бол тийм гой сайхан зүйл гэж хардгу. Энэ индастри дээр байгаа загвар өмсгч нэрийг нь болон одоо энэ мэрэгжлийг яг ингээд сонгоод авчихад яг амьдралыг чинь бүр ингээд аваад явах мэрэгжил гэж боддоггүй хүмүүс их байдаг юм шиг санагддаг, үгүй юу? Яг тэгэхээр тэр хүмүүс энэ салбарын тухай бүрэн ойлголттой биш зүгээр өнгөцгөн харж байгаа бох. Тэгээ дээрэс нь ямар нэгэн загвар өмсөгч асуудалт холбогдох юм бол тэгэл тэр салбарыг нь тэр чигээр нь аваа явчихдаг шүү дээ. Тэ тиймэрхүү үйл явдлаас боддог. Намайг одоо өсвөр наснд байхад тэгээд нэг мэрэгжил сонгох жоох үед ч гэсэн загвар өмсөгч гэдэг бол мол гэсэн яг нэг иймэрхүү ойлголттой байдаг гэсэн үг. Тэгээ одоо зүгээр яг үзэж байгаа залуу үеийнхэн те мэрэгжил сонгох гэж байгаа эсвэл энэ салбар руу орё гэж ажиллая гэж бодож байгаа загвар өмсгч болъё гэж бодож байгаа хүмүүс одоо сонсож байгаа бол магадгүй чиний одоо хэлэх зүйл айгүй чухал байх бах. Яг энэ индастрид ороод бүхнээ зөрүүлээд явхад хүн ямар хэм хэмжээнд амьдрах боломжтой вэ? I love my life. Ер нь бол би энэ индастри руу орсонд амар баярлагдав. Яа тэгэхээр энэ бол маш онцгой амьдрал л хэвгүй. Яа тэгэхээр 7 хоногт би жишээл 3 хотод очиж идэх ч юм уу те. Би нөө Берлин based байсан хэвгүй. Тэгтээ Берлин 7 хоног нэг 2 өдөр нь л байдаг. Өөр өөр хотуудад очил те. Тэгээ намайг маш олон хүмүүстэй уулзсан, олон орнуудад авчирсан. Тэгэл amazing life. Би амар дуртай. Гэхдээ сонгогч бол бас зөвхөн ингээд харагдчихаа шат тийм easy биш. Харин тийм юм байна. Юу нь ол чи тэрний хадлал маш их хөдөлмөрлөх хэвээр. А яа тэгэхээр өдр алганд дасгал хийн гэдэг бол бас хэцүү штэ тий. Амархан зүйл бол биш. Тэгэл яг байнгын ингээл жингээ байрн байнгын чи гой харагдах хэвээр гэл тэг тэрнээс ахуулал тийм амархан юм биш. Тэгэл заримдаа амар олон аялж байгаа ч гэсэн хай бол ингээл миний цаг бол 3 газар хуваагддаг. Онгоцны буудал, хотел, ажил. Тэгэл заримдаа ингээл өглөө би болохоор 6 цагт сэрдэхгүй 8-аас ажилтаа явах юм л тэгэл бэлтгэл хийчихэл ажил дээр очивол 10 цаг зогсдог. Вау. Ажиллахгүй. Тэгэл 10 цаг зогсоол 6 цагт тараал шууд онгоцны буудал руу явал өөр хот руу очивол шүний 1 цаг 12 цагт унтаал маргааш нь дахиад 6 цагт тэг маргааш нь дахиад амар энерж идэх байхгүй бол болохгүй. Тим ажил тэгээ тим болохоор бас сэтгэлийн болоод биеийн маш хаттай байх хэрэгтэй. Тим байна. Тийм тэгээ дээрэс нь надаа хамгийн анх эхэлж ахт хэцүү байдаг байсан зүйл бол ганцаардл айгүй хэцүү байдаг гэсэн. Яг миний найзууд байхгүй тий. Тэнгүүтээ тэр хилээр нь би бас ярьж өсөөгүй болохоор маш ганцаард нь тэгэл тэр чинь өөр соёл нэтрэгэл тиймэрхүү юмнууд байгаа. Хэрэв тэдрийг ингээд аваад чадчих юм бол amazing. Тэгэд ер нь хэр удаан хугацаанд үргэлжлэх мэрэгжил юм бэ? Тэгэд загварыг чинь гоо сайхантай холбочдөг. Гоо сайхан бол яг нэг зуны үлэр шиг те. 3 сар болоод намр болоод үр болдогтой ажиллахын тэгээд дуустдаг зүйл шүү дээ те. Тэгж ярьдаг байсан. Гэсэн чинь одоо манай
цагрын ертөнц цаг гоё болчихлоо л та яа. Тэгэхээр одоо жишээлбэл хэрвээ чи амар кулээ ингээл барай л авах юм бол сая Balenciaga-д жишээлбэл ингээл 50-ийдтэй, 60-ийдтэй имээ өнөр ингээл зураг авахлаа алхаж малхаж байгаа байхгүй тий. Яа тэгэхээр бодоод үзэнгүүт загварын ертөнц чи ерөнхийдөө л хувцас зарж байгаа л энэ дастр шүү дээ. Яг ингээ үгээр муухагаар хэлэх юм бол тий. Тэгэхээр хүн хувцсыг хүн болон өмсдөг. Тийм учраас ингээд сегмент нь өргөсч байгаа байхгүй. Яг ямар ч одоо ингээд плюс сайз модлууд нэмэгдсэн маар тий. Тэгэхээр ингээл яг тухайн сегменттэй амар кул хүчтэй ийм характертай байж чадах юм бол хамаагүй яг тэт хүрээ дуусна гэсэн юм бол байха болчиход байна л та. Аха. Бас нэг мэдхгүй зүгээр энэ нөгөө дэлхийн эдийн засаг дээр гарч байгаа өөрчлөлтөөс болоод тэр үү ер нь бол нэг дараагийн 100 жил бол дэлхийн эдийн засгийн түвэн Аз байна гэдэг. Тэгэд энэ одоо ер нь бол угаасаа хятадын зах зээл ямар өндөр болсонтой холбогдуулаад хятад худалдаа авахч нар дэлхийн luxury goods-ийн дийлэнхийг нь бол хятадууд худалдаж авдаг гэдэг тийм дата байгаадсан тий. Тгээ бодхолэр бас Аз модулуудыг ер нь high fashion илүү өмнөх цагтайгаар харьцуулахад илүү include хийж илүү оролцуулдаг болсон. Ийм хандлага. Тийм тийм. Яг тэр чинь үнэн шүү дээ. Яг тэр чинь яг л ингээл fashion гэдэг арай өөр гэж харагдаж байгаа болохоос бас business. Хань тий. Тим учраас яг худалдаа өгч нь хаана вэ? Тийшгээ чиглэж байгаа. Тэгээд тий тэр хэлсэн чинь үнэн байна. Тэгэхээр бас яг нөгөө төрөний миний асуусан тий мэрэгчлээ сонгоё. Загураар явах гээд hesitate гэдэг яах вэ? Зөв ч юм уу буруу ч юм уу гэд эцэгхийн нөлөөч айг үүшдэг хүмүүс тэгээд бас тэрэн дээр нууцхан зөвлөгөө хэлгээд тий зүгээр бас шийдээд яг энэ шиг бүхнээ зөөрүүлчих юм бол салхи юу нааша иргэцэн байгаа энэ үед те хай фэшн юун дээр бас боломж байгаа юм байна гэд. Тэгээд commercial ч гэсэн ер нь бас яг амьдралд хэрэгтэй тэр орлогыг өгч өгөх боломжтой үст те. Next show. Энэ бид нар ч нэг нэг ингэж тогтмол одоо сарын тэд олно гэж юм байхгүй ч тээ. Аха. Өдрөөр яаж явдаг вэ хөөе? Одоо биний өдөр сет дээр ч бол би өдрийнхөө мөнгөийг авна. Аха. Тэгээд бас яг ажилласнаар л та тэгтээ найсан. Аха. А юу те? Одоо эйженситэй гэрээн гэдэг бас нэг шал өөр тоглолт байх шиг байна те. Тэр нэг industry байх нэг зүйл тэгээд өөрийгөө sell хийдэг одоо өөрийгөө борлуулах чинь бас нэг амар том skill баг л та. Энийг чи хин нэгээр дамжуулж сурсан уу эсвэл одоо өөрийн гэсэн personal agentтэй байсан уу? Энд дээр яг чи бас түрүүн ярианд дурдсан mother agent гэж байдгаа гэд тэ. Эний тухай. За mother agent гэдэг зүйл маань ууг нь бол юу ах гэдэг ингээд жич одоо манах шиг олон хүн амгүй юм жижигэн газрууд бол одоо мадер эйженттэй байж ич тэрнгөрөө дамжуулаад том хотын эйженситэй гэрээ хийх магадлал өндөр гэдэг. Тэгээд манай тийм юм байдггүй учраас би бол айгүй ухаал замыг тулцсан байгаа байхгүй. Хэрвээ манай тийм юм байдаг ингээ гадагшаа холбоос улбатай эйженси байдаг байсан бол миний зам хамаагүй богинохон тэ дүт байх байсан. Тийм байдаг. Тэгээ мадер эйженси гэдэг нь ерөнхийдөө ингээ миний personal manager юм шиг явдаг хөөхгүй. Тэгээ яг за энийг тийшээ Нью-Йорк явуулъя, Лондон явуулъя гэж гэдэг тий. Тэгээ ингээд нөгөө нэг ерөнхий чиглэлээ бид нар ингээ хорон дээр ирчтэй. Аа. Одоо ингээмээр би ингээч ингээч ажилламаар за тийшээ try хийж үзье гэлтгэдэг юм уу тий. Тэгэнгүүт агентлагууд за ингээч ингээч эндээс Нью-Йоркоос нэг санал ирэнгүүт за ийшээ энэ ажилд энийг явуулах нь зөв үү буруу юу гэдэг одоо team work болоо явчихжээ л тээ. Тэгээ тэр мадри эйженттэй чи өөрөө холбоо өрсөн гэсэн үг шүү дээ тээ. Тэр айгуугаа юм болсон. За. Тэр би ингээд Монголд нэг өдөр байжсэн чинь гинэт натро утас дуурад. Тий би германич одоо эйжент толчлоо. Тэгээ нэг ажил байна германд ирэх үү гэдэгсэн. Яасан гинэ? Нэг өдөр би ингээд байжсан чинь надруу бид нар одоо ингээд германт эйженси чинь болчихлоо.
За. Надаас асууж масуугаагүй зөв хэлж байна. Бүр одоо би чиний эйжент чинь байна гэж шууд ярьсан шүү дээ. Яа тэгэхээр нүг манай скаут ректор гэдсэн шүү дээ тий. Тэр нөхөр л намайг өгсөн л юм байна л та герман эйжентсэд. Аа за. Тэгээд тэгсэн чинь шууд Мюнхенд нэг юм ажил байна чи ирэх үү гэдгсэн аахгүй тий. Би онайс окей. Тэгэл та тэгээд шууд Мюнх явцсаахгүй. Тэгээд тэгсэн чинь тэр хүн өөрөө өмнө нь модель байсан. Тим эмхтэй байдагхгүй манай эйженсигийн захирал. Тэгээд тэр өөрөө модель байсан болохоор ингээд амар гоё найз шиг харьцдаг одоо ингээд бүх ингээд депресс дотор нь юу болж байгааг мэддэг болохоор зөвхөн бүтээгдэхүүн гэж харахаас илүү яг хувь хүн гэж ажилтдаг. Тэгээд өөрөө бас ээж болохоор тэгэл хүүчээ яаж нээж ингээд. Аа. Манай яг найз шиг байдаг. Тэгээд тэрнтэй ажиллаж эхэлснээр ерөөхдөө би яг агентлагтай яаж харьцах харьцаагаа ойлгож авсан гэх юм уу. Тэгэхгүй бол өмнө нь болохоор ингээл би нэг агентлагийн ажилтай юм шиг байгаад байдагс байхгүй. Аа. Одоо олонгот яг ингээд битэр ингээд хамтарч ажиллаж байгаа. Тий. Тэрийг ойлгож аваад тэгээд ер нь л толгоёо мэдчих эхэлсэн гэх юм уу амир найс болсон. Аа. Тэгээд би чамаас яс амьдралынхаа дараагийн фейз дараагийн хэсэгт ер нь бол өөрийгөө кино урлагч цорно. Тэгээ Холливуд руу явна гэдэг айгу итгэлтэй. Тий. Стейтмент хийсэн байсан тий. Тэгээд энийг яг чи кино урлагт өөрийгөө үзэх ёстой байх гэдэг тэр мэдрэмжийг юунаас олж авч тэр шийдвэрээ гаргасан бэ? Би жил 2 жилийн өмнө кино тоглосон. Монголд эмэгтэй гол төрөөр тэгээд коронавигоос л одоо хүртэл гараг байгаа. Тэгээ энэ бүр нэр аймаг. Тэгээд ерөөхдөө би бас өөрөнгө ингээл кинотой кинонд ажиллахаас өмнө ингээл кино урлагт амар хайртай. Ерөөхдөө тийм юм бохгүй юу? Тэгээд кино урлагийг би бас ингээл бүх артыг нэгтгэж чаддаг тийм төгс бүтээл гэж боддیں۔ Комплекслор тийм. Тийм болохоор кино урлаг руу орно. Тэгээд эхний ээлжийн жүжигчнэр ажиллаж байгаа да цаашаа бол өөрөө кино хийнэ гэсэн бодолтой автымаа. Тэгээд бүбилэн билээ. Тэрэн рүүгээ одоо би ингээл ер нь ал толгойд болж байгаа бүх зүйл бод төр билэх боломжтой. Тэгээд тийм учраас зарим нэг хүмүүс ч ингээл өөртөө ингээл хязгаар тавьчихдээ. Зөвхөн ингээл амар ойрхон юм хараал. Тэгээд ер нь бол айгу буруу юм шиг санагддаг. Энэ зориг чинь амар хол байгаа учраас ингээл яваал байх жижиг юм дэр ханахгүй ханж нөгөө хамраас өгч мөхтөртэй те. Зарим хүмүүс яг тийм болохоор яг жоохон юм ханжтай юм шиг байгаа. Надад бол одоо ингээд хөөхтлээ ерөнхийдөө тавьсан зорилтууд ингээд наснасаараа байгаа. Тэг би ингээд юу ясахгүй юм Dreamport гаргасан. Тэр бол амар гоё юм лээ. Тэг би ийм цагны таймлайн шиг хийсэн байхгүй. Тэг одоо миний амьдралын 1 цаг fashion байх юм бол 2 цаг юм кино урлаг гэл ингээ явж байгаа. Тийм гаргачихаар айгу нөө нэг замаараа явах юм л ингээ халтрахгүй. Яаж тийш тийм юм хийж үзэрэй гэж хэлмээр байна. Нэрээ тийм ээ тий. Дараалалтаа олчихно шүү дээ. Тэг тэр ингээд хан дээр байж ангуут өглөө тэгэл ёо ихэл өгчихсэн ч тэгэл яг юм айж амж тасал мосголэж амж нэг юм ингээл байгаад харж аа нэрэ тийш тэгээ. Тэгэхгүй бол бид нар нөгөө нэг янз бүрийн юмд ингээл мартах гээд байдаг хөөхгүй ингээл тэ хувийн асуудал хайр ба им ингээл им жижиг сайжиг юм дээр бид нар айгүйх алтагддаг. Тэгээд тэг юм бол цаг хугацаа алд тийш тээ. Аа. Тийм болохоор ингээл сая чиний ярандаа хэлсэн дурдсанаар зав. Айгуу зарим нэг юм дээр алдах гад идэг. Хувийн амьдрал тий хайр гэж хэллээ шүү дээ. Хайрн дээр цаг алдах гад идэг үү? Ер нь яг чиний бас яг тэр side of story чинь сонирхолтой байна л да. Хайрн дээр айгуу цаг алдсан юм байлаа. Тэгэхээр нөө нэг 17-оос хойш ерөнхийдөө л ингээд хостой байсан баггүй. Тэгээд сая сүулт одоо би ингээд эхний жилдээ яг сингл байж үзэж байна. Супер найс.
Тэгээд нөө нэг хамаг нөө нэг энергийн урсгал бодлын хүч бүх юмаа тийшээ зориулсан байсан байгаа юм чинь. Тгээгүй байсан бол бүр илүү ингээл өөрийгөө хөгжүүлсэн. Бүр илүү супер бачка байх л исэн байна л та. Тэгээ яг нөө нэг харамсаж хилээгүүлтэй зүгээр одоо ингээд өсвөр насны охтууд ч юм уу хэлэхэд те өөр дээр өөрийгөө айгуух self love хамгийн хүчтэй л байх хэвээр юм билээ. Тэгээд би ингээд урсгалаараа явж байгаа миний хайжууд яг урсгалаараа орж ирээ. Яг адилхан замтай хүн байх юм бол би nice те. Ахаа. Түүнээс биш ингээд яг нэг хүнд зориулж ингээд цаг алдтал. Тэр нь бол жоохон цаг алддаг юм билээ. Чи өдөрт хэдэн цаг унтж байгаа вэ? А одоо л нөө нэг амралтын байдалтай байгаа. Тэгээд дураараа. Тий, дураараа. Гэхдээ яг манай хүүхдээ амар их зэрдэг юм. Тэгэхээр тэг адилхандаа 6-аас 8. Тэгээд сүүлд би нүн ингэ нүг ганцаараа ажиллаа гэхээр гадагшаа очихоор ганцаараа амьдэрдэг болохоор өөр төр амар их туршилтууд идэх. Нэг сар ингээл 16-8 гэдэг юм мацаг барьж үзээл. Тэгэл байжсэн а гинт махнаас гарч үзээл. Гинт байж байгаа л нойрныхаа цагийг зурга авалгаж үзээл. Ингээл амар их. Махнаас гарч үзсэн чинь юу би амар хөнгөн болоод энержетик болж ийн гэж хүмүүсийн ревю сонссон. Тэчгүй юм биш үү? Та хүн байна уу? Тий. Гэтэ тэчгүй тэчгүй. Бас саплимент хэрэглэхгүй л болохгүй бах те. Тийм билээ нүг би дасаагүй тэгээ ногоо ингээд гинт амир их хэрэгэлчэнгүүт амир юм юу яддаг юм лээ. Плоутед болоод идэв штэ тэ. Хи дүрэх. Аха. Хи дүрэд тийм лээ. Тэгээд тасгачээж бас тэгээд ингээд гидсний бактери мэгтер хэрэглэх хэрэгтэй юм байна л тэ. Тэгээд яг 3-7 хоног махнаас гарч үдсэн. Тэгээд тэгчихсэн гинт. А манай нэг би нэг хүнээс тэг зансахгүй. Би тэр өөрө болохоор мах иддэггүй. Тэгээд тэгсэн чинь нэг хүн чи цагаан болтон уу веган уу гэж тэрний уу гэж асууад сахгүй тэгсэн чинь би мира өөрөө нэрийг шууд хэлчихэж байгаа хгүй би бол ингээд ямар нэгэн юм нэрэнд багтахгүй ее тэр амар nice санагдаад тэг би өөрөө бодохтаа анзаа за би хэрвээ мах идмэр байл идэн тогсон монгол хүн монголд очиад идэн тийш би идмэргүй байл идэхгүй тийм болохоор би бас ингээд өөрөө нэг ата тэр чинь ингээл нэрлэл өгчихөж байгаа шүү дээ тэ би веган гэлтэй. Тийм болохоор тийм юмд би бас өөрийгөө ингэж нэр оноож өгөхгүй гэж хэлсэн. Ер нь бол наадах чинь сонгодог жишээ байж болох юм шүү. Би бол мандуул. Үсв үдэ би. Махайд нь би махнаас гараад хамгийн дээдл нь 10 цаг болж үтсэн. Ой. За би энийгээс топ 3 техно до санал болгуулна. Тэгээд өнөөдөр би үзэж байгаа хүмүүстээ N1-ийн санал болгож байгаа техно дог чи яаж хэлсэн бодцох цаа. Тэгээд өөрийнхөө зүгээр яг хамгийн ихний өглөө нэг өдрийн ямар ч үед байсан те. Сонсдог 3 техно дугаа чи надад илгэлэр би нэгээр олно. Би тэгээд тэр 3 дууг чи дарааллуулад бүтэн биш зүгээр хайлайтсхийг нь сонсхий гэж бодлоо. Тэгээд заримдаа хүмүүс чинь сонголтоор нь бас ингээд яачдаг ч тээ танилцаад авчдаг ш нь. Hey, та түрүүлээж агараа би танд нэг богинохон хэмжээний зарын чанартай зүйл хэлчихэ. Deck Farm компани танд санал болгож байгаа нэг бүтээгдэхүүн байна. Electrolyte гэдэг. Хэрвээ та маш их хэмжээгээр бэлтгэл хийчихсэн ус дутагдсан байгаа. Үгүй бол та нэг шоу утсан гараад орсон маргааш нь жоохон шаардлагатай мэдрэмжтэй байгаа бол энийг хэрэглээд үзээрэй. Усыг чинь маш хурдан нөхөн дотор нь зэнк байгаа. За өргөжлүүлээ подкастнаас сонсъё. За санал болгох ихний дөө. Өтөр. Rigid. За rigid. Югцмаллаа яг. You rigid. Тэгээд can't compare me with sun. The sun can't compare. The sun can't compare. Энэ гурыг чи яг дараалал бол юу үг гэвэл? Дараалал үг гэвэл. Тийм дараалал үг гэвэл. Ирэмбэл гэвэл. Ирэмбэл гэдэг нь юу вэ? Аль нь илүү таалагддаг юм уу? Тий. Төрүүлээд сонсгийг юу вэ? Алийг нь сонхов? The sun can compare. Тэр нь бол ерөнхийдөө нэг юм гараал хараал алхна гэж бодох юм бол нэг л тавих туу юм ла. Ер нь юм жоохон юм happy тийм vibe таа.
гэрээсээ гараад шууд сонсоод алхах нь шүү дээ. За энэ гэрээсээ гараад явж явахдаа энэ дуу сонсд юм байна. Та ч гэсэн гэрээсээ гараад явж явахдаа тавиад үзээрэй. 7 минут 47 секундын дуу байна. Миний плейлист 12 цаг юм биш. Нэг жилийн өгсөн плейлист. Тэнгүүтээ интрасаа ингэж шафлаа гэж тавьчихдээ. Аха. Тэгээ энэ зөвхөн ийм данс алхах мод. Би дараагийн дууроо нэрлэж шүү дээ. За энийг би угаасаа доотлолт нь юугаар юм линкийг тавьчихна. За нөгөөт нь болохоор Rigid. Чи алхаж явж байхдаа л бэлтгэлээ хийх юмш нэр тий. Тэгээ би өөрийгөө ер нь дэлхийн хамгийн сайн алхагчдын нэг гэж боддөг. Окей. Тгийж итгэх чинь жохол штэ тий. Ер нь ал амар ингээ хурдтай ер нь ингээл алхаад байдаг байхгүй. Тэгээ яг нөө нэг. Овсо загварын тайзан дээр сайн алхахмаар байвал сайн алхах л гэж хэлэх юм байл л дээ би бол хүн зөвлөхөх юм бол. Аха. Тий. Яг ингээл чив чигээрээ алхад штэ тэ. Тэр чин бол амьдрал дээр алхахгүй хүн, алхахгүй хүн бол загварн дээр нэг цаа алхаж идэх. Нэр тийм технодо сонсоогүй юм шүү. Нэр ингэсээр өөр бүх юм нэг хаагдсанаас болоод сонсож байгаа доонууд нүртний тийм чил. Тийм тийж болохгүй байна. За өнөөдөр энийгээс авсан энэ бүх мэдээллээрээ жоохон өөртөг ажиллана. Дуу могоо хөтлж байгаа сольж үзье та. Орд бэлтгэл хийгээгүй бэлтгэлээ чи. Юу тийм байд ш гэсэн бэ сая? Дуу дуу. Аха. Амар юм. Дандаа амар чил, классик, гомдсон, хайртай байсан. Тийм дуу. Сосоол нөгөө нэг лүптэй ингээл гацаал байдаг лээс юм байл лээ. Аха. Чи миний сонсдог дууг зүгээр хальт анзаарах уу? Би тийм яг нөгөө нэг оюутан байж яг үедээ л хамгийн их сонсч исэн дуунуудаа сонсдог л доо. Гэхдээ а одоо яг нэг тийм жанр нэг байгаахгүй юу? Чи Bad Bunny-г ер нь сонссон л байна. Одоо зүгээр нөгөө reggaeton гэдэг жанр нь явсаар байгаад энэ хавц ирсэн байгаахгүй юу? За. Нэг иймэрхүү л дуунууд сонсдог. Гэхдээ энэ саяны technotой харьцуулахад тийм бүр амар ирч хүч өхгүй. Гэхдээ арай тэр бодвол арай чи угаасаа тиймштэй юу үйдэн би яг тийм л байна те. Юу сонсон нэг тийм л mood vibe тал байна шүү дээ. Тэгэхээр бас энэ эффектийг нь. Гэхдээ нэг тийм судалгаа байсан. Хүн 30 наснаас хойш таste freeze гэдэг нэг тийм
феномен нь болдог гэж байгаа юм. Тэгээ тест фриз нь яадаг вэ гэхээр хүн шин гарч байгаа дууг сонсохгүйгээр зөвөр яг нөгөө тинейжер байх үедээ дуунд дурлж исэн үе гэж байдаг шүү дээ. Угаас хүүхэд залуу наснда амар их сонсдог байдаг те. Тэр үеийнхэн дууг сонсох дуртай болч тийм байл да. Тэгэл чи 30 гарсан юм уу? Айл дээр. Тийм үү? Айл дээр. Тэгснээр нь арта шинээр discovery хийхгүй хэрнэ. Өмнөх сонсч исэн дуунуудаа сонсоод тэгээд тэрнээсээ таашаал авдаг болчихсон юм байна. Тэгээд бас нэг сони юм багхгүй. Anti-aging буюу одоо нөгөө насжилтыг удаашруулдаг зүйл нь хүүхэд ахуй уухийн дууг сонсхолоор насжилт удаашруулдаг гинэ. Сонир могоос тэгсэн ирнэ хөгшөсөн мэдрэмж аваад байдаг. Нөгөө л нэг тэр чинь арай юм эргэн дурсах уу алаа явчих юм шүү. Харин тий. Одоо зүгээр одоо let's say намайг хүүхэд насныхаа дууг сонсгох юм бол би шууд Backstreet Boys, NSYNC, MSync гэдэг дуу аахгүй. Britney Spears-ийн Lucky Mark гэж. Валэл. Eminem зэмнэн тий. Яг тиймэрхүү дуу. Яг MTV орж ирж байгаа үеийн дуунаар аахгүй. Тийм сонирхолтой юм бол тийм лээ. Сонирхолтой л. Hey, Canon тоглосон шүү дээ тий. Canon гараагүй байгаа гэсэн. Тэр киноны нэр чи юу лээ? Киноны нэр Залхус гэд кино байгаа. Окей. Юун тухай? Black Zebra-гийн хийсэн, манай Базрахын хийсэн кино байгаа. Тэгээд Залхуусын хайр дурлалын талаар. Тэгээд би болохоор эмгтэй гол дүрнэ. AMC Самда хоёр надтай хамтарч тоглосон. Тэгээд бид гурав бол ерөнхийдөө өндсөн гол дүрүүд нь гэж явсан. Тэгээд 20 оны 2 сард гарахаар байсан чинь ковид юулмаас одоо хүртэл ингээд хойшлоо явж байгаа. Тэмкэн байна. AMC чинь жүжигч юм билээ өөрөө мэрэгчлэн. Тийм, Suicide Squad сурчсан билээ. Тэгээ одоо өөрөө нөгөө дуулаад ер нь хойлон гэнэл хийдэг юм шиг байна. Ер нь жүжигч юм чи бүх юм хийх гэсэн юм шүү. Тийм, тийм ерөнхийдөө хамгийн авистаа хүмүүс чинь л жүжигч юм билээ юм шүү те. Тийм бах те. Кинондэр тоглож явах явцад яг одоо нэг жүжигчнээс шаардагдах төр скилүүдийг чамаас шаарж исэн л бах те. Тэгээ тэрийг өхийн тулд яаж өөрийгөө бэлтгэх вэ? Надад модель маш удаан хугацаар хийсэн маш их тусалсан. Яг тэр нэг камертай харьцаад сурцсан байгаа. Тэг нэг камер байхгүй юм шиг байж чаддаг болсон. Яг тэр өөр болгоно би камер харт юм чи тэр бол ингээд нэг сандрал энтер байхгүй. Тэгээд нөгөө түрүү муудандаа арт хуурдаг энтер гэл яриадсан шүү дээ тийм модель дээр. Тэр бол маш их тусалсан. Дээрэс нь яг жүжигчин хийхэд надад өгсөн зүйл гэх юм бол бас дахиад миний өөр төр харж байгаагүй царайны хуурлууд те би одоо ингээд эксперимент хийгээл байгаа шүү дээ. Тэд нар миний бас моделийн ажилд эргэгээд амар сайн хэрэг болсон. Яа тэгэхээр би ингээд нэг юм модель дээр айгүй юм гаццсан ч юм уу те. Өөр амар өйтцсэн байсан байхгүй юу? Аа. Би кинонд тоглосны дараа бол зүгээр ингийн зураг авалтыг яг юм өөрөө өөртөө дүр үсгэж те бүр илүү тэр дүрийг гаргаж ч юм уу арай өөр өөр болж тэгж амар юм playful хандж эхэлсэн байхгүй юу модельийн ажилда. Тэгээ тэрнээс хойш би бас амар сайн модель болсон баг. Миний модель skill амар дэшилсэн. Тэгээд ер нь бол nice. Жүжигчин гэхээр би болохоор нүг яг юм academic юм сураг болохоор илүү юм мэдрэмж талаа баримталдаг жүжигчин байсан гэх юм уу. Яг ингээл өгнөөдөө цээжилтгүй яг утгыг нь аваад яг өөр хөрө болгоод хилтэхтэй. Тэм жүжигчин байсан. Тэгтээ нөгөө ингээл опши груп нэгэл сонирхолтой жоо ядаргаатай санагдчихсан. Яг ингээл зурган дээр ч ингээл нэг момент авалт. Яг тэгж байгаа шүү дээ. Гоо штэ тээ. Тэгсэн чинь ингээл нөгөө л нэг юм аа дахин ингээл амар олон өнцгөөс гэл аа гэсэн. Ихэндээ тэгчлээс. Тэгтээ найс амар гоё experience эсэн. Харин би бол 3 камер зэрэг тавиал нэг явуулаад 3 өнцгөөсөө авцсан байл та тий. Тэгэхгүй яг нэгээ дуусан гута за одоо энэ талаас нь яг саяныхаагаа ижлэх юм гээл тий. Ярьж байгаа юм бэл. Тэгтээ яг найс амар гоё. Гэт. Тэгээд нөгөө нэг би тэгж атсан аахгүй. Тухайн үедээ би нөгөө өөрийнхөө жүжиглсэндээ мэдхгүй байсан аахгүй яг ингээд туртай хэсгээ мэдхгүйсэн. Одоо бодонгуут
тэр үеийн энийг тэртэ тэрэнгүү тэр цаг хугацаад дахиж давтагдахгүй учраас тэр бол тэртэ тэргүү өөр дүр бол авч тэр хүн тэнд амьдрсан бол авч байгаа хөөх. Инхма гэдэг дүр. Тэгэхээр би бол тэгж амир юм муу жүч гэлсэн ч юм уу те тэгж отохгүй байгаа. Nice гэж хэлж байгаа. Yeah. Тэг яг тэр цаг хугацааг тэр чинь тэгэл аваад үлдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр тийм төтмөрэн хизээ гарах юм болоо нэрэ сураг байна уу мэдгэн театрууд хизээ өөртөө бол нээчүүл шууд гаргаж ийл гэж авах те ямар ч лээс эрт 7 хоног өсөлттэй бас зарим нэг зүйлс нээхт гээд байгаа юм шиг үлээ юутай тийм нэг хоёр вакциныхаа хоёр тунг нээлгдсэн хүмүүст зориулад фитнес жишээлх юм бол нэг те тэр QR кодоо үзүүлээд ийм монголоро ороод өөрийнхөө хоёр тунг хийлгэсэн гэдэг баримтаа үзүүлэхлээр тэр хэмжээнд хүмүүст ингээд хязгаарлалтаагаар үйлчлж болохоор л болох гэж байгаа юм шиг л. Тэгээ баа баагаар нэгдэх байх. Тэгэхээр бас утахгүй үзэх боломжтой байх. Nice, nice. Яа. Вау, за ямар ч үсэн их сонирхолтой хэсэг хугацаа өнгөрөөлөө. Тэгээд хэсэг хугацаанд ч гэсэн сонирхолтой л байлаа. Тийм шүү. Чиний түүх тэгээд яг нэг бидрийг үзэж байгаа олон залуучуудад бас инспайр хийгээд. Аа. Ер нь бол ингэж нэг өөрчлөлт хийгээд үзье. Гэх тэр сэтгэлийг нь төрүүлэх байх гэж бодож байна. Тэгээ дээрэс нь бид нэр бахархж байгаа шүү. Чамаг бидний төлөөлөд яг энэ салбар дээр бас дэлхийн back tomot-тай хамтарч ажиллаад тэгээд ажиллахдаа зүгээр нэг жирийн ажиллах биш бүр супер сайн байгаа гэж бид нар харж байгаа. Тэгээд үргэлжлүүлээд энийг keep it up. Тэгээд thank you so much. Тэгээ Hollywood-ийн кинон дээр удахгүй хараад тэгээд тэр үед нэ нөгөө чи санаж байна уу би нэг чамтай нэг подкаст хийжсэн тий. Дахиад л хийчихсэн. Мэж халуу гэдэг тэгээд тэр ирүүлгийг ерөө. Баярлаа. Тэгээд дараа уулзлаа баяртай. За баяртай. Өө би бэлэг авах юм шигсэн байна шүү дээ. Окей. Би бэлэг. Энэ надаа бэлэг авчихсан анхны цочин болсон. За энэ сүүлийн нэг жил донтсон зүйл. Чүчээс. Матег ерба матег гэдэг одоо энэ Өмнөд Америкийн Аргентин, Бразил чууд нэг юм амар юм байсан шүү дээ. Тэрний нууц нь л юм байлаа л дээ. Тэгээд би ингээд нэг жил өмнө нь ингээд би кофе донтцсан байсан хүн баггүй. Тэгээд кофе надад үйлчлэлтэй болцсохгүй эсвэл рүүгээ. Тэгээд ийм кафентай тэгээд амар олон юм эрүүл мэндэд ашигтай юм цай байд юм байлээ. Тэгээд би энийг дисковер хийгээд би ягаад өмнө энэ надад би ингээ Монголд байдгүй байсан бэ гэж бодонгуйтай анзаад би нэг Монголд ингээ селх хийх хэрэгтэй одоо танилцуулах хэрэгтэй байна. Тэгээд энэ кофе шиг тэгж одоо тийм авчирч хүмүүст ингээ тарааж байгаа маа. Вау! Чи би ч ихтэй бүр би нэг оюутан байхдаа Уругвай Аргентинчуудтай нэг өрөөнд танд амьдэрдэг байсан. Тэгээд бид нэр аимшигтэй ерба мате ууж тэгээд хангаут хийдэг. Тийм Парагвай, Уругвай, Бразил, Аргентинчуудын соёлд нь ингэ байдаг. Зөвхөн Парагвай улс халуун усанд хийж уудаг, бусад нь хүүтнэр нуудаг. Тэгээд би бүр гайхлаж чамаг тэрийг мэдчихсэн байх гэсэн чинь үгүй юм байна. Гэхдээ солиотой би тэгтээ нэг Монголд нэг газар зарж ахын олоод ганцхан ширхэг байгаад тэгэд тэр газар өөртөө яг энийг зарахыг бод хүсэж байхад гэхдээ ингээд санамсаргүй тэр бараануу дунд нь байсан. Тэгээ би баярлаад ваа мэж дээ надад ч ингээд харин тийм яриа юм солиотой болох солиотой тий ой супер их баярлаа би нэрээ шилхэх юм гэдэггүй нэ тэгээ найс мэддэг бол найс л юм байна найс найс маш баярлаа. За би энийг халуунаар ч үн хүүтнэр нь ч үн. Тэгээд найз өдрөө зургийг авч явуулаад. Одоо надад явуулах хэрэггүй за би олцсон. Nice. Тэгээд надад бас аяган нэдэг, сорол нэдэг. Гэхдээ хизээд илүү аяг байхад илүүдэхгүй. Тэгээд би брэндаа үүсгэсэн бохгүй Матея гэд. Аха. Тэгээ энийхээ чиглэлээр болон одоо юм эрүүл хоол альттэй well-being яа тэр би одоо лайв хэм дискавер хийж байгаа штэ тэгээ тэгээд гэсэн чинь ингээд хоолны соёл Монголд байхгүй юм
mental health тэгэл ийм well-being ярддаг хүмүүс айгүй цөөхөн штэ тэ тэрийг бол би Европт очиод анх ингээл өөрөө discover хийж байгаа юм чи тэгэд би эрүүл холх заавал ингээд үнтэй юм иддэг байх хэрэгтэй байна маань гэсэн нэг тийм л ойлголттой байсан юм чи тэгэл тэгсэн чин ингээл юмнууд ингээл судлаад үзсэн чин бас үгүй юм бэлээ яг ингээл яг юуг нь яаж хэрхлэхээ мэддэг болчих юм бол амар найс угаас ингээл би сэтгэл те бүх зүйл амар найс болчих юм чи хоолоо зөв сонгоод амар зөв лайфстайл өөртөө ингээл суулгаад яачих юм бол тэгэж одоо би ингээл бизнес эрхлэе гэж боддог байсан л та тэгтээ би ингээд өөрөө хэрэгэлтгүй ч юм уу ингээд те хувц зармааргүй байдаг ус те би ингээд түрүүн нэг ярьсан штэ те манай найз чи зөвхөн ингээл хүмүүст энерг те инэмсэглэл түгэж ахтал болно гэдгсэн штэ те би тэрнээс ингээ олболоод бодоодсон я би юу хийж болох вэ гэж бодсон хамгийн түрүүнд матэ бодсон ахгүй аа найс энийг хэрвээ ингээд Монголд те хүмүүс авч болдог болчих юм бол эн чинь ингээл амар ирч хүч өгдөг шүү дээ тэгэл амар анхаарал төвлөрүүлдэг ажлын бүтэмж амар сайжруулдаг тийм болохоор энэ бол ихний юу юм байна тэгээ дараагаар нь юм эрүүл холтын тиймэрхүү юмнууд оруулж ирээ соёлыг нь оруулж ирэх гэж бодсон байхгүй аа Тэр бол миний ингээд хүмүүст өгч чадах юм л юм билээ л дээ. Супер. Хей, тэр нь чинь төрүүлээд амжилт хүсчээ заа. Миний өмнө амжилт хүссэн байсан чинь дараад нь явж байгаа шүү дээ. Эхлээд энд чинь. Хей, супер их баярлаа. Тэгээ би нэрнгэсээ үнэхээр хинэгнээс мати аав нь тэр дун тэр тусмаа Монгол хүнээс мати аав нь гэж би юусоо бодож байгаагүй. Тэгээд ямар гайхалтай юм бэ. Дэрээс нь бүрийн матиа гэдэг ийм брэнд үүссэн байна. Вау, би өнөөдөр супер сюрпризэн донд нэвтрүүлгээ хийлээ шүү. За за, энэ маш их баярлаа. За маш их баярлаа. Тэгээд үзүүлээд өгөөрэй. Окей. Үзэгчдээ сонсогчдоо та танд энэ видеог үзүү өдрийн мэндийг дахиад хүргээд тэгээд өнөөдрийн ярилцлага таалагдсан байх гэж бодож байна. Тэгээд би танд хүсдэг жаргалыг ил хүсдэг. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяр та. За та бичлэгийн төгсгөлд ирсэн байна. Бидний бэлтгэсэн мэдээлэл танд хэрэг болсон гэж найдаж байгаа шүү. Мэдээж амьдралын маягтай холбоотой өөрчлөлтийг энэ хөө төрлийн мэдээллийг авмагцаа шууд өөрчлөлт гэдэг бол худлаа. Танаас хүчин чармаалт, тууштай байдал шаардах болно. За тууштай байдал гэснээс бидний бэлтгэж байгаа мэдээллийг цаашдаа үргэлж авахыг хүсэж байгаа бол манай YouTube хуудсанд заавал subscribe дараарай. Хажуу талд байгаа хонхыг дарчих юм бол орж байгаа мэдээлэл цаг тухайд нь танд notification хэлбэрээр очих болно. Тэгээд хэзээ орон төдий та мэдээлэл авах боломжтой. Энэ нь танаас ямар нэгэн үнд хөлбөр авахгүйгээр нэгдхийг үрж байгаа зүйл шүү. Бидэнтэй олон хүн нэгдэх тусам бидний мэдээлэл улам мариун ихээр бэлтгэгдэж та бүхэнд хүрэх ёстой юм байна. За тэгээд нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтийг comment хэлбэрээр доор үлдээж болно. Үгүй болвол Instagram болон Facebook хуудасаар дамжуулаад бидэнтэй холбогдож болно шүү. За ямар тач би танаас амжилтan гуйжин бидэнтэй нэгдэрэй subscribe дараарай тэгээд хонхын дүг дарсараа за ингээд бидэнтэй хамт байдаг үргэлж баярлагдах шүү дараагийн дугаар хүртэл баяртай хайртай шүү